Сайн байцгаана үзэгчдээ Монголын мэдээ телевиз зочны цаг ярилцлага нэвтрүүлгээ энэ удаад бүгд найрамдах Казахстан улсын нийслэл Астана хотоос та бүхэнд хүргэж байна. За бидний өнөөдрийн хүндтэй зочин бол Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Дорж байгаа. За бидний ярилцах сэдв Монгол улс ба Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хамтын ажиллагаа, Монгол улсын Шанхай хамтын ажиллагааны байгууллагадах үүрэг оролцоо гэсэн сэдвээр ярилцах гэж байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. За тэгэхээр Монгол улсын хувьд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хамгийн идэвхтэй анхдагч одоо ажиглагч гишүүн орон. Тэгэхээр хоёулаа ярилцлага Монгол улс болон Шанхай хамтын ажиллагааны байгууллагын одоо түүхээс эхэлж яриагаа эхлэе. Тэгэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хувьд анх үүсч байгуулагдсан зорилго энэ бүхнээс нь харж яхад энэ бүс нутгийн хамтын ажиллагааг идэвхжүүлэх энэ үйл ажиллагаанд бүс нутагт байгаа улс орнуудын үйл ажиллагааг уялдуулах юм зорилготой эхэлсэн байгаа. Тэгээд Монгол улс бол эхнээс нь ажиглагч юм статустаагаар оролцож ирсэн. 2014 оноос хойш бахад ингэж оролцож ирсэн. Тэгээд миний хувьд бол сүүлийн 8 жилд 8 удаагийнхан дээд хэмжээний уулзалтанд оролцож одоо энэ хурлын үеэр Монгол улс бас хамгийн идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг ажиглагч улсуудын нэгэнд орж ирлээ. Тэгэхээр анх таныг 2008 онд анх удаа Шанхай хамтын ажиллагааны байгууллагын уулзалтанд оролцож байх үеийг одоо өнөөдрийн энэ өнцгөөс харахад ямар өөрчлөлтүүд гарав? Ер нь анх үүсэхдээ Шанхай хамтын ажиллагааны байгууллага 6 байнгын гишүүнтэйгээр ингэж ажиллаж явж ирсэн. Тэгээд ингэж ажиллаад ер нь удсандаа тэгээд удаан ингэж ажиллаж байгаа сая одоо хамгийн сүүлд 2 шинэ гишүүн элсүүлж авлаа. Тэгээд энэ үйл явц бол нэлээд удаан байсан. Үүгээрээ 6-аас одоо 8 ийм 8 орны одоо байнгын гишүүнчлэлтэй ийм байгууллага болж хувирсан хамгийн гол өөрчлөлт гэж хэлж болох юм. Тэгэхээр энэтхэг Пакистан хоёр улсыг Шанхай хамтын ажиллагааны байгууллага жинхэнэ гишүүнээр элсүүлэн авч байгаа энэ үйл явц бас одоо ирээдүйд ажиглагч гишүүн улс орнуудын цаашдын оролцоонд ямар өөрчлөлт гарах болоо? Ер нь ажиглагч улсуудын хувьд одоогоор 4 улс байгаа. Монгол улс ороод. Тэгэхээр энэтхэг Пакистан хоёрыг авсны дараагаар миний хувьд бол ажиглагч улсуудын байр суурь оролцоо урдын хэвээрээ цаашаа үргэлжлэнэ гэж ингэж харж байгаа. Ер нь энэ хоёр улс орж ирээд энэ одоо хамтын ажиллагааны байгууллагад нэгдэж нийлж харилцан уялдаатай ийм бусад одоо гишүүн орнуудтайгаа ижил төвшөнд үйл ажиллагаа явуулахын тулд бас тодорхой хэмжээний хугацаа зарцуулагдав. Өмнө нь бас Монгол улсыг энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэн орох талаар хүсэлт тавьдаг ийм байдалтай явж ирсэн. Одоо бол тэр тал нь бол арай бага бахаа гэж ингэж бодож байгаа. Харин шинээр 2 гишүүн орж ирсэн учраас Монгол улсын энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнуудтай харилцах харилцаанд шинэ юм агуулга бас бий болж байгаа. Үүгээрээ бол сайн талтай гэж хэлж байна. Монгол улс бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын үйл ажиллагаанаас эдийн засгийн хөдөө аж ахуй боловсрол гэх мэт одоо олон салбарт идэвхтэй оролцоотой хамтарч ирсэн. Цаашд бас энэ чиглэлээ өөрчлөх сонирхол байгаа болов уу? Ер нь Монгол улсын хамгийн гол тавьж ирсэн асуудал бол эдийн засгийн агуулга баяжуулъя. Энд оролцож байгаа гишүүн ажиглагч улсуудын хувьд одоо эдийн засгийн хамтын ажиллагаа бид их чухалчилж байна. Дээр нь ажиглагч орны хувьд, гишүүн орны хувьд энэ эрх зүйн харилцаа гэдэг юм уу, дүрм журм энэ асуудлаа нэлээд тодорхой болгох шаардлагатай гэсэн ийм одоо саналуудыг үргэлж хэлж ирсэн. Энэ удаач гэсэн бид нар бол энэ талаар байр суурьаа илэрхийлсэн байна. За тэгэхээр таны хувьд бас Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд уулзалтын хүрээнд 3 талт хамтын ажиллагааны шинэ механизмыг санаачилсан. Энэ талаараа та дүгнэлт хэлэхгүй. За Монгол улс, Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад ард улсын төрийн тэргүүн нарын дээд хэмжээний уулзалтын Шанхай хамтын ажиллагааны байгууллагын уулзалтын үеэр болдог, зохион байгуулдаг ийм одоо хэлбэрлэл шилжсэн байгаа. Тэгээ сүүлийн үед бид нар 3 ийм уулзалтыг хийлээ. Тэгээ сая бид дипломат шугамар тохиролцсон зүйл бол дараачихаа уулзалтыг энэ 3 улс ингээд ээлжлээд Монгол улс даргалаад дараа нь Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад улс даргалаад ингээд 3 уулзалт хийцээ. 3 улсын ерөнхийлөгч. Одоо бол Монгол улсын хувьд шинэ ерөнхийлөгч маань сонгогдох энэ үйл явц явж байгаа. Тийм учраас дараагийнхаа шинэ цэглэлийг, дараагийнхаа одоо энэ шинэ эргэлтийг шинэ ерөнхийлөгчийг оролцуулан эхлүүлье гэсэн
ийм байдлаар ерөнхийдөө тохирсон юм. Тэгээд энэ дагуу явж байгаа гэж ингэж хэлж болно. Дараагийн Шанхай хамтын ажиллагааны дээд хэмжээний уулзалт болох газар бол бүгд найрамдах хятад улсад болох юм байна. Тэгэхээр тэнд манай дараагийн ерөнхийлөгч одоогоос жилийн дараа гэсэн үг л дээ 6 сард болно. Тэнд оролцож энэ 3 төлөлийн уулзалтын одоо 2 дахь раунд 2 дахь одоо шинэ юм цикл эхлэхээр манай энэ гадаад харилцааны байгууллагууд хамтарч ажилладаг байгууллагууд төлөвлөж ингэж ажиллаж байгаа. Энэ удаагийн дээд уулзалтын хүрээнд та бас Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путинтэй уулзсан байгаа. Энэ уулзалтын үеэр ямар асуудлуудыг хөндөж ярив? За Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путинтэй уулзснаас гадна ерөнхий Шанхай хамтын ажиллагааны байгууллагын уулзалтанд ирсэн нийт одоо улс орнуудын төр засгийн тэргүүн нартай бүгднтэй нь уулзсан. Тэгээ миний хамгийн гол уулзалт бол мэдээж манай 2 хөршийн тэргийн тэргүүн нартай уулзсан уулзалт байгаа. Тэгээд энэ одоо хурлын үеэр бид бол 2-3 ч удаа хамтарч одоо ярилцах юм одоо сайхан боломж гарсан. Тэгээд Путин ерөнхийлөгчтэй уулзж байгаа уулзалтыг бас энэ хэвлэл мэдээлэлд нээлттэй байсан. Бусад уулзалтууд мэдээж хурлын үеэр болж байгаа учраас хэвлэл мэдээлэл орж чадаагүй. Тэгэхээр мөн бүгд Америкт ард улсын дарга Си Жинпин дарга за энд одоо ордог гишүүн орнууд байгаа. Казахстан, Кыргызстан, Туркменстан, Тажикстан гэдэг улсууд байгаа. Дээрээс нь нэмэгдээд Беларусь улсын ерөнхийлөгчтэй мөн уулзсан. За шинээр орж ирж байгаа Пакистаны ерөнхий сайд, Энтекийн ерөнхий сайдтай бас тодорхой одоо нэлээд цаг хугацаатай уулзаж ярилцах, санал бодлоо солилцох ийм сайхан боломжууд гарлаа. Тэгээд ингэж уулзалт хийсэн явдал бол их чухал байсан. За энэ дээр бас энэ хүмүүс мэдж байгаа. Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд ингээд хугацаанд дуусч байгаа энэ хүний хувьд гэсэн ийм одоо байдлаар тэгээд түүний дараагаар энэ дээр нэг ярьсан зүйл бол Монгол улстай харилцаж ирсэн энэ уламжилт одоо харилцаа цаашаа үргэлжлэнэ гэдэгт бол би итгэж байгаа. Тэгээ манай дараагийн ерөнхийлөгчтэй харилцах энэ үйл ажиллагаа хамтарч ажиллах үйл ажиллагаа улам цаашаа урагшилж үрдийн байдлаар хэвээр цааш үргэлжлэнэ гэдэгт итгэж байгаагаа илэрхийлсэн. Энэ одоо төрийн тэргүүнүүд ч гэсэн цаашд хамтын ажиллагаатай цаашд мөн харилцаа холбоотой байна. Ингээд таны одоо энэ уулзалтанд оролцож ирсэн энэ хугацаанд бид бол маш их тийм сайхан найрсаг дотн ийм харилцааг үүсгэж чадсан. Энэ харилцаа бол цаашаа үргэлжлэнэ гэж итгэж байгаа шүү. Монгол улсын одоо гадаад харилцааны уламжилт бодлого цаашаа үргэлжлэнэ гэдэгт итгэж байгаа гэсэн ийм бас халуун дотн сайхан найрсаг нөхөрсөг ийм уулзалтууд боллоо. Би одоо ийм уулзалтууд болсонд их одоо талархаж байгаа гэдгийг хэлье. Та Оросын холбооны улсын ерөнхийлөгчтэй уулзах үеэр Оросын холбооны улсаас Монгол улсад оруулж байгаа хөрөнгө оруулалтыг нэлээд онцлсан байсан л да. Тий, ер нь хөрөнгө оруулалтын хувьд ягаад их боломжтой болж байгааг бол хуучин яригддаг өртөө холбогдсон, их өртөө холбогдсон асуудал явсаар байгаад өнгөрсөн жилд л одоо эцэслэгдэн шийдвэрлэгдсэн шүү дээ. Оросын холбооны улсын хувьд аль нэг орон одоо зээлтэй өртөө байх юм бол тэр одоо авсан зээлээ төлөөгүй ямар нэг үлдэгдэл байх юм бол санхүүгийн болон бусад харилцаанд төр засгийн байгууллагаас оролцдоггүй. Тийм учраас ноёдны бүрэн шийдэгдсэн учраас одоо зээлийн асуудал яригдээд эхэлж байгаа. Хөнгөлтөө зээл, хамтарч ажиллах хөрөнгө оруулалт, банк санхүүгийн хамтын ажиллагаа, бусад томоохон төслүүд дээр одоо хамтарч ажиллах ийм боломжууд нэгдэж байгаа. Ер нь энэ чиглэлийн харилцаа саяын асуудлаас болоод бас нэлээд хоошилж тийм идэвхтэй биш байдалтай байсан. Тэгээ сая бас манай ерөнхий сайд айлчилсан байгаа. Тэгээ цаашаага энэ жил ер нь ерөнхий сайдын айлчил бас товлогдож байгаа. Тэгээ түүгээр бол их тодорхой асуудлууд шийдэгдэх юм боломжтой. Манай хоёр гадаад харилцааны яамдын хувьд шийдвэрлэх шаардлагатай, өөрийн шийдвэрлэх шаардлагатай асуудлуудынхаа жагсаалтыг гаргаад ингээд ажиллаж байгаа. Тэгээд энэ сайхан одоо шинэ үе таалга нэгдлээ. Ийм боломжууд гарлаа. Тэгээд энэ ажлууд их сайн явж байгаа. Цаашдаа Оросын холбооны улсаас илүү их одоо хөрөнгө оруулалт орж ирнэ гэдэгт итгэж байгаа. Ер нь Оросоос орж ирэх хөрөнгө оруулалт бол сайн хөрөнгө оруулалт байдаг. Хамтын ажиллагааг өргөжүүлсэн ийм одоо сайн зүйлс байдгаа гэдгийг би бас Путин ерөнхийлөгчтэй уулзахдаа онцолж хэлсэн. Үүнийг одоо Оросын Оросын холбооны улсын ерөнхийлөгч бол сайхан хүлээж авсан. Тэгээ Оросын холбооны улсын ерөнхийлөгчтэй болон ерөнхийлөгчийн одоо багтаа бид нар маш сайхан хамтарч ажиллаж ирлээ. Энэ хамтын ажиллагаа цаашд үргэлжлэнэ гэдгийг одоо хоёр талдаа бие биендээ мэт итгэлтэйгээр бас хэлсэн, ярилцсан ийм сайхан уулзалт болсон. За
Тэгэхээр хоёр талт уулзалтуудын хүрээнд бас Монгол улсыг Шанхай хамтын ажиллагааны байгууллагад цаашд оролцоогоо нэмэгдүүлэх асуудлыг ер нь хөндөж тавьбуу. Ер нь хоёр хөршийн хувьд бол манайхыг статусаа жоохон ахиулах болов гэсэн юм найдлага хараад ах шиг байна. Ер нь манай Монгол улсын Шанхай хамтын ажиллагаанд оролцдог байгууллагын одоо үйл ажиллагаанд оролцдог оролцоо бол яг энэ урдын явж ирсэн энэ байдлаараа цаашдаа идэвхтэй ажиглагчийн юм байр суурьнаас оролцсон, идэвхтэй оролцогчийн байр суурьнаас байна гэдгийг хэлсэн. Одоо ингээд дахиад нэмэгдээд хоёр том улс орж ирж байгаа учраас Шанхай хамтын ажиллагааны байгууллага шинээр гишүүн хэлсүүлэх юм уу энэ чиглэлд бас хүсэл тавих энэ үйл ажиллагаа бол би бол багасах байх. Харин ажиглагч олнуудын оролцоо бол нэмэгдэх байх гэж ингэж харж байгаа. За нөгөө талаас энэ саяын одоо хурлын үеэр бас нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга өөрийн биеэр ирж оролцсон. Өмнө нь Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дэд хэмжээний уулзалтанд бол нүүбийн ерөнхий нарийн бичгийн дарга илгээлт ирдэг, түүнийг уншдаг байсан. Сая Гутерреш ерөнхий нарийн бичгийн дарга өөрөө ирж оролцлоо. Тэгээ энэ үеэр би бас ерөнхий нарийн бичгийн дарга болсноос хойш уулзаагүй байсан. Тэгээ уулзаж ярилцах юм сайхан боломжууд гарсан нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргатай. Тэгээд Монгол улсын нүүбийн хүрээнд маш идэвхтэй ажилладаг улс орны нэг нүүбтэй хамтарч ажилладаг манай энэ гадаад харилцааны бодлого их чухал гэдгийг онцолж ярилцсан. Дээрээс нь энхийг сахиулах үйл ажиллагаанд оролцож байгаа манай улсын энэ одоо оролцоо ач холбогдлыг нэгдсэн үндэсний байгууллага өндөр үнэлдэгээ бас хэлсэн. Тэгээд энэгээрээ юу харуулж байна гэвэл ер нь Шанхай хамтын ажиллагааны байгууллага энэ дэлхийн олон нийтийн одоо олон улсын хамтын ажиллагааны дотор бол нэлийн жин дарах юм одоо байгууллага болж хувирлаа. Ер нь энэ одоо олон дэлхийн олон улсын хамтын ажиллагааны дотор ийм таталцлын хүч гэдэг юм уу ийм одоо хүчийг улам бий болгож чадлаа. Ягаад гэвэл хүн амынх нь тоогоор авч үзэх юм бол бараг 40% нь болж байгаа. Дээрээс нь эдийн засгийн хувьд ч гэсэн 3.1 гэж бараг хэлж болохоор ийм хэмжээний одоо боломж бүрдсэн байна. Тэгээд энэ утгаараа бол үнэхээр чухал одоо ийм үйл явдал төөхөн гэж хэлж болохоор үйл явдал болсон. За дээрээс нь энэ олон жилд болдог Экспо гэж байгаа. Энэ Казахстаны нийслэлд анх удаа одоо хуучин зөвлөлөө tulсан бүрэлдэхүүнд байдаг улс орнуудаас Казахстан улс анх удаа энэ Экспог зохион байгуулж байгаа. Тэгээд энэ Экспог зохион байгуулах энэ үйл ажиллагааны Экспогийн нээлт бас давхар явууллаа. Тэгээд энэ Экспод бас Шанхай хамтын ажиллагааны байгууллагын энэ төр засгийн удирдлагуудаас гадна бусад одоо хүнтэй зочд ирсэн. Испани хаан ирсэн байгаа, Чехийн ерөнхийлөгч ирсэн байгаа, Люксембургийн ерөнхий сайд ирсэн. Иймэрхүү одоо зочдтой бас энэ нээлтийн үеэр уулзаж, урд нь бид нар АСЕМ-ийн үеэр уулзж ирсэн юм болсууд тэгээд уулзаж ярилцах юм сайхан боломж гарсан. За ярилцлагынхаа төгсгөлд та Шанхай хамтын ажиллагааны байгууллагын үйл ажиллагаанд 8 жил оролцсныхаа хуваар одоо энэ байгууллагад Монгол улсын гадаад бодлогыг ямар бодлого барьж ирэх үр дүн юу байв гэдгийг дүгнээд ирэхэд нь тавьчихсан хариулт. Үр дүнгийн хувьд мэдээж энд одоо оролцож байгаа байгууллага гишүүн орнууд тэгээд ажиглагч улс орнуудтай бид нар энэ байгууллагын хүрээнд уулзч ярилцах хамтын хоёр талын хамтын ажиллагаа ярилцах юм сайхан боломж хүрддэг. Хамгийн гол үр дүн бол манай одоо 3 орны төрийн тэргүүн нарын дээд хэмжээний уулзалтыг зохион байгуулдаг, явуулдаг ийм одоо шинэ хэлбэрийг бий болгосон. Энэ ажлыг бол Казахстан ч юм уу аль эсвэл аль нэг гишүүн орн ерөөсөө манай хоёр хөрш оронтой бол хийгээгүй байгаа. Үргэлж одоо та нар үнэхээр хамгийн их агуулгатай, хамгийн идэвхтэй, үр дүнтэй оролцдог орн бол Монгол улс шүү гэж энэ улс орноо бол хүлээн зөвшөөрдөг. Тэгэхээр энэ чиглэлийн үйл ажиллагаа цаашаа үргэлжлэнэ. Тэгэхээр энэ бол ер нь их гол үр дүн байгаамаа. Үнийг бид нэр цаашаа үргэлжлүүлж авч явах хэрэгтэй гэж ингэж бодож байна. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч сайхан ярилцлага өрнүүлсэн танд баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ бид энэ удаагийн зочныхоо ярилцлагаар Монгол улсын ерөнхийлөгч Илбэг Доржтой Монгол улсын Шанхай хамтын ажиллагааны байгууллагадах одоо хамтын ажиллагаа үүрэг оролцоо үр дүнгийн талаар ярилцлаа. Биднийг сонгуульж байгаа үзэгчид та бүхэндээ баярлалаа.